Амьд авдаг бол галтын юм л да. А, В, 59, 10, 12, 13. Хочид дэрчин дулма. Чичил. Орой ажилтай шүү. Хаа суртын шүү чи. За төлөө. За. Ямар сони юм бэ?
Би ердөө мартаж чадахгүй. Чамайг найз охин нь чиний сансан. Хинбэ? Надад найз байгаагүй. Одоош. Тийм ээ. Чинийхээр найз гэдэг бол хідэн халтар цаас биш. Thank you.